За та бүхэндээ өглөө нэмэгдлийн хөөргий. За намайг Инх хоёр гэдэг. За та бүхэндээ зориулаад миний яриа сонсож байгаа үү? Сонсож байна, сонсож байна. За. Багшид тулгамдаж буй мэдээллийн технологийн зарим асуудлыг юу сууг ашиглан шийдэх боломж байна уу гэдэг талаас нь судалсан. А тэгээд миний туршлага илтгэл байгаа. За намайг Инх хоёр гэсэн мэдээлэл технологийн багш. А мөн Дархуул аймаг болон өөрийнхөө сургуулийн багш хөгжлийн төвийг сайн дураараа хариуцдаг тийм юм байна. За тэгээд 2017 оноос эхлэн YouTube суугийг багш нарын боловсрол зориулан хийж хэрсэн. Гэхдээ ер нь бол яг 17 оноосаа бол өөрийнхөө сургуулийн багш нарт зориулан хийж байсан. За тэгээд яг YouTube суугийг ашиглах хэрэгжүүлэх болсон гол шалтгаан нь гэвэл Америкийн Teach for America буюу Америкийн төлөө заацгаая гэсэн сайн дурын үйл ажиллагаа нь 1990-ад оны эхэн үеэс ахуулаад 2000-ад оны хүртэл Америкийн боловсролд хүчтэй нөлөөлсөн сайн дурын үйл ажиллагаанаас сэтгүүлсэн. Тэр нь болохоор одоо дэлхийн 53 орнд тархсан тийм үйл ажиллагаа байдаг. Тэгээд тэр нь тэднэр өөрийнхөө улс орны төлөө, Америк өөрийнхөө орны төлөө багшлж болж байхад бид яагаад Монголынхон төлөө багшиж болохгүй вэ гэдэг үгсээр Монголын төлөө багшилцахаар буюу багш хөгжил гэдэг нэг YouTube channel-ыг нээж ажиллаж хэлсэн байгаа. За тэгээд энэ дээр суурлаад өөрийнхөө яг сургууль дээр багшийн хөгжлийн төв гэдэг зүйлийг 17 онд байгуулад тэгээд өөрийнхөө хүрээлэлийн залуучуудыг нэгтгэн багш нарыг хөгжих боломж байна уу гэдгийг илэрхийлж ингэж хийж хэрэгжүүлсэн. За тэгээд яг 2019 онд батлагдсан багшийн хөгжлийн тухай хуулийн инфографик дээр багшийн хөгжил төв гэдэг миний 17 онд бүтээжсэн лого орсон. Магадгүй энийг бас олон хүнд хүрч байгаа юм болов уу гэдэг бас илэрхийлэл бас санал бас сэтэл бас төрж байсан. За тэгээд үндсэн гол илтгэлийнхаа зорилголоо оръё. За зорилго маань цахим хичээл боловсруулахад тулгамдж буй асуудлыг багшийн хөгжил YouTube сууг ашиглан шийдэх боломж байна уу гэдгийг судлах гэж хэлсэн байгаа. За тэгээд судалгааны зорилт болгоод цахим хичээл боловсруулахад тулгамдж буй бэрхшээлүүдийг нь эхлээд судлая. Хоёрдугаар нь багш хөгжил YouTube сууг багш нарын цахим хичээл боловсруулах чадварт хэрхэн нөлөөлж байгааг судлая. Гуравдугаар нь багш хөгжил YouTube суугийн видео хичээлүүдийг хандлт үр дүнгийн нь судлая гэсэн юм гурван зорилтыг тавьсан ажилласан. За тэгээд мэдээж бол бидний цахим хичээл гэдэг зүйл онлайн сургалт гэдэг зүйлийг яг ерөхийн боловсролын төвшөнд бол яг хараахан хийж хэрэгжүүлж гүйцэтгүүлсэн байгаагүй. Гэхдээ биднэрт ямар асуудал проблем гарч ирсэн бэ гэхээр локдаун болгож чадсан нь Монгол орны гэлтгүй дэлхийн нийтийг амарсан COVID-19 гэдэг цардахлын улмаас бидний локдаун болгосон тийм. Энэ бол бидний хамгийн том асуудал болсон. Энэний өрөөнд юу урган гарч ирсэн бэ гэхээр нэгдүгээр цахим хичээл бэлтгэх. Гэхдээ миний яг харж байгаа бодож байгаа төвшөнд юу байна гэхээр интерактив тэгээд дээрэс нь мультимедиа гэдэг талаас нь бас оруулж өгөх зүгээр юм болов гэсэн зүйлүүд бас тэнд харагдсан. Тэгээд зайны сургалт буюу онлайн сургалтад бас гэдэг зүйлүүдийг харж эхэлсэн. За тэгвэл судалгааны зорилт нэг маань болохоор цахим хичээл боловсруулахад тулгамдж буй бэрхшээлүүдийг судлах байгаа шүү дээ тий. За тэгвэл өөрийнхөө сургуулийн мөн BMD боловсролын хүрээлэн тэгээд эднэртэй нийлээд хилийн чанддах Монгол багш нарт бас хичээлүүд болон сургалтуудыг ордог байсан. За тэгээд ер нь бол урд нь яг боловсролын хүрээлэнд нэгдэж BMD-д нэгдэхээс нь өмнө бол 11 удаа сайн дураараа гадаадд байгаа багш нарт хичээлээ орж байсан. Дэлхийн 17 орн одоо өөрийнхөө багшаар жижигхэн сургалтын төв байгуулсан ч юм уу тийм багш нарт хичээл орж байсан. Локдаун гэдэг маань одоо яг цар тахал бид нарыг 20-нд оруулах хугацаа маань болохоор данганц Монгол төс дэлхийн өнцөг болонд байсан. Тэгээд миний зорилго болох тэрэ Монголын төлөө гэсэн учраас тэр багш нарт бас туслах юм одоо миний үүрэг яг сайн дураараа бас байсан учраас энэ сургалтуудыг орж байсан. За тэгээд албан болон албан бусаар нийтдээ өөрийнхөө сургууль, аймаг нийтдээ 35 сургалтыг яг цар тахал яг эхэлсэндээ холбоотойгоор зохион байгуулж байсан. За тэгээд тэрний гол сэдэв нь болохоор цахим хичээл боловсруулах болон онлайн сургалт зохион байгуулах арга зүй гэсэн ерхий нийтлэг сэдвийн доорын сургалтуудыг зохион байгуулчихсан. За эндээс яг сургалтанд маань хамрагдсан нийтдээ 183 багш байдаг. За яг тухайн үеийн яг анхны байдлуудын би яг анхны үеийн үгдийн төвшнийн одоо өөрийнхөө төвшнийг жижигхэн хэмжээний судалгаагаар болон одоо авсан байгаа. За энэ дээр юу гэж харагдсан бэ гэхээр гадаад байгаа багш нарын хувьд бол яг судалгаанд хамрагдсан багш нарын маань дийлийнх нь цахим хичээл боловсруулах чадвар нь жоохон хараахан анхан шатнд онлайн сургалт маань ажиллах. Харин Дархуул аймгийн багш нараас авсан судалгааг харах юм бол одоо та хэд энэ судалгаа харагдаж байгаа бах тий. За харах юм бол мэдээж сургууль болон өөр нэгэн мэдээлэл технологийн багш байдаг учраас арай төвшн арай жоохон дээгүүр харагдаж байна.
За тэгээд энэ сургалт орж ирсэн багш нараас бол ер нь бол яг энэ чадварууд ер нь хараахан одоо ахын шат байгаа юм чинь бас энийг бол цааш нь сайжруулах шаардлагатай байна гэж бодсон. За тэгээд саний дээр дурдсан байгууллагуудын одоо юу гэдэг сургалтуудыг бол би өөрөө сайн дураараа ороод ингээд тодорхой хэмжээгээр ингээд ороод явчихсан. А гэтэл яг энэ проблем яг дан ганц одоо миний сургалтад орж байгаа биш, яг Монгол улсын хэмжээнд одоо хичээл зааж байгаа. Мэдээж ихтэй сургуулийн хувьд бол мэдээж арай агшин төвшин байдаг бах. А миний хувьд бол яг фокус хийж авсан сургууль бол баг боловсрол, сүүбийн боловсрол, өөр ерхий боловсролын сургуулиуд руу ер нь чиглэж ажлыг эднэрт бас туслах яасан юм бэ гэдэг зүйл байсан. А тэгэхээр мэдээж миний хувьд бол бүх хүмүүст бол хүрч чадахгүй, харин юу хүрч болох байсан бэ гэхээр багшийн хөгжил YouTube сувагтай байлидийн 17-оноос хичээлүүд байршуулчихсан байсан. А гэхдээ тэрийг болохоор олон нийтэд ийлгэж өөрийнхөө сургуулийн багш нарын хэмжээнд хүргэж байсан. А тэгвэл энийг би олон нийтэд түгээвэл яасан бэ гэсэн миний одоо сэтэл гарч ирээд энэнтэй холбоотойгоор цахим хичээл боловсруулаад багшид бодомдож буй зарим асуудлыг олон нийтийн YouTube сувагт ашиглах шийдэх боломж байгаа болов уу гэж гаргалгаа гаргаж ирсэн байна. За тэгээд багш хөгжүүд YouTube сувагтаа бол яг төрөний дээр дурдсан тий зайны сургалт зохион байгуулах цахим хичээл дотроос арай нэг төвшөнд гаргах гэдэг үгнээс мультимедиа бий зураг, видео, аудио хослолсон тий хөдөлмөд анимашн олгосон хэсэг хэрнээ багшийг нэг том програм ашиглахгүй энгийн төвшөнд шийдэх боломжуудыг хичээл болгон бэлтгэн оруулж ирсэн. За тэгвэл саяны судалгааны зорилт нэгийн хүрээнд бол ийм зөвлөлдөд бол ажиглагдаж харагдлаа. За тэгвэл судалгааны зорилт хоёрд маань болохоор багш хөгжил өвтөөсөө багш нарын зарим хичээл боловсруулах чадварт хэрхэн нөлөөлж бүгд судлаа гэж үзсэн. За энэ дээр бол YouTube сувг маань өөрөө дата аналист гэдэг зүйлийг гаргаж ирдэг. За тэгээд энэ дээрээс нь бол авсан судалгаанаас харахад за ер нь бол одоо та хэд харж байгаа олон улсын төвшөнд үзэгч графикууд бас гардаг. За энд бол 2121 хүн хандлтыг яг пул таймаар нь үзсэн гэдэг статистик гарч ирсэн. За тэгвэл яг жилийн хугацаанд одоо яг блог одоо цаг тахлын үе бол бид нар яг 2020 оны 1 сарын сүүлээс эхэлсэн гэж үзэхэд одоо яг бүхэн жилийг тойроод 2 сар илүүтэй гарч ирж байгаа тийм. За тэгвэл яг тэр хугацаанд бол нийт үзсэн хүний тоо бол 600,640 хүн үзсэн. А харин хүрсэн буюу тэр бичлэгийг хальт үзсэн хүн гэдэг юм бол нийтдээ 2,200 хүнд хүрсэн байх юм байна. За ерөнхийн одоо танд одоо миний YouTube data analyst-ийн судалгаанд байгаа. За урдны ерөнхий trajectory-г харах юм бол урд нь нэг яг өөрийнхөө сургууль болон өөрийнхөө хүрээлэлийн багш нарт ер нь зориулж хийжсэн болохоор хандлтууд маш бага. За графикаас харах юм бол яг 2020 оны 1 сараас графикийн хэмжээ бол маш өндөр болсон байгаа танд харагдчих байгаа хаа. За тэгвэл одоо багшийн хөвшил YouTube сүгэн видео хичүүлэлт хийсэн хандлтыг харахад 2020 оноос яг энэ саруудад одоо таид харагдаж байна тийм 1 2 3 4 5 6 саруудад яг бидний яг хичээлийн нэг сургалт маань цахимаар шилжиж явж байсан тийм. За тэгмүүд намар хичээл ороод 9 10 сард хичээл орж байгаад за 11 сараас эхлээд дахиад бидний яг локдаун би хөл хорооны үйлөө шилжүүлсэн. За энэ хугацаануудыг яг харьцуулаад харах юм бол яг ковидтэй үе яг энэ хугацаанууд бол яг хандлт өндөр байгаа нь багшийн хөгжил суу бас тодорхой хэмжээгээр бас хөгжөлт багш нарт хүрч байсан болов уу гэдэг зүйлийг эндээс харж болохоор байна. За тэгээд бас нэг судалгаагаар бас дангаас YouTube-д бүх багш нар байгаад байхгүй. А тэгээд ерхий ажиллах юм бол бидний хамгийн өргөн ашиглаж байгаа Facebook платформ тий. За тэндээс мэрэгжлийн буюу содлогдсон бүрийн одоо сугуудад би ингээд нэгдэж орсон Монгол хэл, математик, баг боловсрсон гэдэг ч юм уу тий. Тэднэрт би өөр хөгжлөлүүд байршуулж байсан. За тэгээд эндээс харах юм бол хамгийн их хандлтууд нь бол одоо энэ бол яг 12 сарын байдлаар энэ хандлтууд нь байгаа. А жилийн хугацаанд гэсэн үг. А тэгээд энд байгаа тоо нь болохоор хуваалцсан тоо буюу шэйр хийсэн тоо байдаг. За ингээд харах юм бол мэдээж одоо тодорхой хэмжээний хичээлүүдийг бэлгэхэд оролцуулж шэйрлэх одоо лайк, комент их гэж болох гэдэг ч шэйрлэх гэдэг манай өөрөө нэлээд том хэмжээний одоо юу гэдгийг хүнд хүрсэн байх магадлал байгаа юм л да. За тэгвэл тэндээс ингээ харах юм бол шэйрлсэн тоонууд нь нэлээд өндөр харагдаж байгаа. Яг багш нарт яг interactive цахим хичээл боловсруулах зааны сургалц зөвхөн байгуулах хичээлүүдийг эренбэлж харуулахад эхний 10 хичээл дээрх хичээлүүд маань багтцсан байгаа нь бас нэг зүйл гаргалгаа бас болж байгаа юм уу гэж миний зүгээс харсан. За тэгээд судалгааны зорилт 3-т нь болохоор юу байна гэхээр за би хичээлүүдэд оруулсан. А гэхдээ энийг хүмүүс маань хэр ашигладаг бол гэдэг үгнээсээ онлайн Google Form-ыг ашиглан Монгол улсын төрийн болон хувийн хэвшлийн цэцэрлэг мөн жил хилэн чанд байгаа Монгол сургуулийн гэх мэтчлэн нийтдээ 275 багш ингээд хамруулсан судалгаа хийсэн. За энэ судалгаа маань болохоор дан ганц яг тэр хугацаанд дуусах биш. Цаашдаа нэгтгэлтэй байдлаар үргэлжлэж байгаа учраас дахин багш нар маань нэмэлтээр хамрагдж байгаа. За тэгээд энэ багш нарыг болохоор
одоо юу гэдэг нь өөрөөхөө дархуул аймгаас биш, одоо юу түрүүн би дурдсан шүү дээ, мэр өөрөөхөө хичээлийг түгээн төрүүлэхийн тулд ингээд судлагтун буруу Facebook-ийн бүрүүфт орж байсан гэдэг чинь тэр болгон дээр тавиад богино хугацаанд авсан судалгаа байгаа. За тэгээд судалгаанд нь ямар хүмүүс орсон байна уу гэдгийг харах юм бол а ер нь бол багшийн мэрэгжил гэдэг ингээд харах юм бол ер нь графикаас ингээд харах юм бол дийлийнх нь баг боловсрол байгаа боловч ер нь бол ихэнх судлагтхуунууд бас энд хамрагдаж чадчих байсан байна гэдгийг дээр графикаас бол харж болохоор байгаа. За тэгвэл багш таны ажилласан жил гэдэг дээр ер нь яг одоо тархалт нь одоо графикийн тархалтыг харах юм бол жигэд буюу ер нь бол бүх насны багш нарт бас энэ хөрч байсан байна гэдэг бас юм. Графикаас харж болохоор байгаа. За тэгвэл багш хөгжүүл өвтөөс үгийн зөвлөгөө үзэж байсан юм гэхэд тэгэхээр 275 хүний 72% нь буюу чим гэсэн хариулт байгаа. А үлцээс нь 28 уу. За тэгвэл 72% дэхэд гаргаад үзэхээр багш хөгжүүл өвтөөс үгийн зөвлөгөө ямар зорилгоор үзэж байна гэхэд шинэ чадвар эзэмших, өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй мэдээд байдаг гэдэг босод. За гих мэт. Тэгвэл багш хөгжүүл өвтөөс үгийн зөвлөгөөг сургалтандаа ашиглаж байна уу гэдэг дээр нь 56% нь, а үгүй гэдэг нь 28, а бусад гэдэг нь 15. За тэгвэл үгүй гэдэг дээр нь мэдээж нэг төрөний 28% гээд төрөний үгүй гэсэн 28% асуулт мөн дээр явж байгаа. За багш хөгжүүл өвтөөс үгийн мэдээлэл ямар их суугаас авсан бэ гэд хамтран ажилладаг багш нараасаа гэдэг дээлийнх, а мөн интернетээс, мөн сургалтаас бусад гэдэг зэн. За миний нөгөө нэг одоо юу гэдэг Word-ийн файл дээр бол бас би өөрөө дөрцсөн байгаа. Гадаадаас ингээд үтсэн хандлтуудыг харах юм бол би гадаадын байгаа багш нарт хичээл орж исэн багш нар маань бас энийг бас дийлэхэд үздэг юм байна. А тэгээд бас нөгөө яг дээр дөрцсөн South Korea, United States, France, Japan, Шведи гэдэг одоо Бельги ч юм уу усууд болох хэрэг яг миний тогтмол сургалт зөвлөгөө өгдөг багш нар маань яг энэ усууд байсан. Яг энтэй холбоотойгоор ер нь бол Гарагван ч гэсэн үдсэн хандлт маань ч гэсэн энд гарч ирж байгаа. Сургалтаас бас тодорхой хэмжээгээр багш нарт хүрчээ гэж хэлнэ харж байгаа. За тэгвэл миний ихэнх тавьсан зорилго бол цахимжил боловсруулалт толгомдож буй асуудлыг багшийн хөгжүүл өвтөөс үг ашиглан шийдэх боломжийг судлах гэдгийг хэлсэн байна. За тэгвэл ерөнхий дүгэлт маань багш нарын хэрэгцээ шаардлагад нийцсэн цахимжилтгүй боловсруулахад зориулагдсан видео бүхий багш хөгжүүл өвтөөс үгийн сургалтанд ашиглах цахимжил боловсруулах онлайн сургалт зохион байгуулах чадварт нөлөөлж буй судалгаанаас харагдаж байна. Мөн нийт судалгаанд оролцсон багш нарын 45%-аас өн интернет цахим хөгжлөнөөс багшийн хөгжил өвтөөс үгийн мэдээллийг авсан судлаач багш миний хувьд цаашид олон нийтийн сүгт байршуулна түгээмэл өрөх шаардлагатай хэмээн үзэж байна. За тэгээд ихэнх дүрцэн Америкийн модельийг хэдийгээр өөрийнхөө төвшөнд авч ашиглаж байгаа ч гэсэн та бүхэндээ уриалж хэлэхэд Монголын ирээдүйн сайн сайхны төлөө хамтдаа багшилцгаая. А бас 2019 онд Японд Токио хэсэг сургууль дээр бас нэг миний хичээлээ сэнж үлдэж хоцорч болохгүй гэдэг ихтгэлийг тавиад хилцүүлээд дуусны дараа Японы Пицкин лабораторийн Alpha Waves, Alpha цацрагийн биднэрт сургалтыг орж ирсэн багш. Ер нь бол та нар Монголд очиод яг Монголын төлөө багшлах ёстой гэсэн яг тэр шиг хэдүүлээ хамтдаа Монголын ирээдүйн сайхны төлөө багшилцгаая. Анхаарал тавьсан байдлаа та бүхэнд амжилт хүсье. За, сэтгэл хөдлөлтөө зөвхөн баярлалаа. Асуулт асуух хүмүүс нөө асуулт асуугаарай. Богино хугацаа байна, 2-3 минут.